96 тоонд хаягдал түүхий гэдэг боловсруулж зах зээлд нийлүүлэх юм байна. За үйлдвэрийн нээлтэнд Монгол Улсын ерөнхий сайд оролцлоо. Малын хаягдал түүхийг боловсруулах үйлдвэр нь гахаа дахиад загасны төлөвийн уурга болон малын гаралтай тос үйлдвэрлэх юм а. Манай улс жилд 18 орчим тэрбум төгрөгийн төлөвийн ургийг импортоор авдаг. Тэгвэл одоо дотооддоо үйлдвэрлэх боломж бий болсон гэсэн үг юм а. Үйлдвэр өдөрт 24 тонн төлөвийн ургийг малын гаралтай 17 тонн тос үйлдвэрлэх юм байна. Засгийн газраас нэмэн өртөг шингэсэн олон улсын чанар стандартын шаардлага хангасан өрсөлдөх чадвартай үйлдвэрлэлийг дэмжиж ажиллана гэлээ. Хөдөө аж ахуй, газар тариалан, мал аж ахуй, жижиг дунд үйлдвэрлэлийг одоо хөгжүүлэх бол бидний чухал зорилт байгаа. Тэр тусмаа одоо ард иргэдэд эрүүл сайхан хүнсээ хангах явдал бол энэ засгийн газрын одоо тэргүүлэх чиглэл болж байгаа маа. Тийм болохоор эрүүл хүнсээр эх орноо хангая, ард иргэдэд хангая, бас эрүүл хүнсийг экспортод гаргая, хүнс экспортлогч орн болё гэж бид нар зорилт дэвшүүлсэн энэ засгийн газрын. Тэгээ энэ зорилтыг хангах хэрэгжүүлэхэд манай энэ протеин үйлдвэрийн хамт олон өөрийнхөө үйлдвэрийг байгуулж улсдаа ард түмэндээ ач тустай ийм сайхан үйлдвэрийг Италийн нөхдүүдтэй хамтран байгуулж байгаад би Монгол Улсын засгийн газрын нэрийн өмнөөс танай үйлдвэрийн хамт олонд чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлж байна. Үйлдвэрийн санхүүжилтийг хөгжлийн банк хариуцсан ажиллаж зах зээлийн эрэлт хэрэгцээд нийцсэн доктортой үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд санхүүгийн дэмжлэгээр хангаж байгаа юм. Мөн ажлын байр гадаад дотоод худалдааны эргэлт, эдийн засгийн өсөлтийг нэмэгдүүлэхэд чухал үүрэгтэй ажиллах нь засгийн газрууд юу вэ? Банк санхүүгийн байгууллагуудын үүрэг оролцоо чухал юм аа. Үйлдвэрлэлийн бэлтгэл ажил энэ үндсэндээ болон туршилт тохируулгын ажил жил ахсаас 2 жилийн хугацаанд явсан. За тэгээ өнөөдөр бол жил ахсын хугацаанд нэр тохируулгын хийж дуусаад анхныхаа бүтээгдэхүүнийг гаргаад цаашаа экспорт нь гаргах олон улсын тохирлоо авах зэрэг ажлууд явж байна. За энэ ажил маань өөрөө Монгол Улсын Хөгжлийн банк, за Монгол Улсын засгийн газрын 21% хөтөлбөрийн хүрээнд Монгол улсыг хөдөө аж ахуй экспорт дэмжих хөтөлбөрийн хүрээнд хийгдсэн анхны ажлуудын нэг. Үйлдвэр Италийн дэвшилтэд тоногд хөрөмжийг суйрлуулсан шинээр 25 хүнийг ажлын байраар хангасан юм а. Түүнчлэн мэрэгжлийн боловсрон хүчнийг бэлтгэх гадны мэрэгчлүүдийн зөвлөгөө дэмжлэгийг авч ажилуулсан байна. Мэрэгжлийн боловсрон хүчний хувьд залуучууд сургаж байна. Тэгээд одоо бид нар дөнгөж өнөөдөр нээлттэй хийж байна. Энэ өсөлтийг бид нар өөрсдөө Италиудад хамтарч хийлээ. Тэгээд одоо цааш залуучтаа сургаж аван. Энэ автомат үйлдвэр учраас ерөнхийдөө програм удирдлагаар хангаал ингээд явчихна. А залуучууд бол сайхан чадвартай инженерүүдийг бид нар авч байна. Нийлүүлэлтүүр нь хангалттай гэж үү? Хангалттай. Бид нар юу гэсэн түүхий дээр л тасрах. Үйлдвэрийн өндөр технологийн техникийн тус үйлдвэрлэж, ясны гурил гаргаж авах, гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэлд бүрэн ашиглах боломжтой юм а. Мөн төжилийн уурэг малын гаралтай тос нь дэлхийн зах зээлд эрэлттэй бүтээгдэхүүнд тооцогддог учраас цаашид гадаадд нийлүүлэхээр төлөвлөсөн байна. Замтвер хөгжлийн сайд өнөөдөр агарын тэмцээний